Таны мэдээлэлд одоо Эрдэнэ хотхон гэдэг хотхон дээр оргил аршин суурилт дайжууд хоёр гаруй газар дээр болсон юм байна. Тэгэхээр энэний газрыг та яаж авсан бэ гэдгийг бас тодруулаад асууч гэж бодож байна. Баярлалаа. Энэ асуудалтай холбогдуулан шалгах эрх бол өөрт чинь бүрэн байгаа. Шалгалтыг хийж болно. Хэн ямар байдлаар ийм газар олгосон бэ гэдгийг ер нь шалгахын зүйтэй байхаа гэж би зориуд өөрт чинь хэлж байна. Өчигдөр манай нийслэл иргэдийн хурлын чуулган болсон юм байна. Чуулган дээр хотын засаг даргаас нэг асуултыг асуусан. Сүүлийн үед энэ Улаанбаатар хотын газар одоо наймаалцдаг асуудал бол хэрэг сэтгэлээ. Газрын найман бол гинтгэргийн шинжтэй болсон. Ер нь бол одоо газартай холбоотой асуудал бол аюулын хөнгөрөлт дилдэж байна гэж одоо өөрөө маш их ярьж байна. Тэгвэл та одоо өөрийнхөө хүүгийн компанийн нэр дээр авсан байгаа. Тэр сонор студийн нэр дээр авсан 2.5 га газар тэр дээрээ барьсан Эрдэнэ төгөл хотныгоо тайлбарлаж ээ гэсэн зүйлийг бол миний зүгээс тавьсан. Тэгээд засаг дарга бол намайг өөрөө очиж тэрийг шалгахыг бол хүссэн. Ямар нэгэн байдлаар би тийм хотхон бариаггүй газар аваагүй гэдэг бол хэлээгүй. Очиж шалгараа гэсэн. Тийм учраас өнөөдөр та бүхэнтэйгээ хамт энэ хотхны бариадтай танилцахаар хүлцээ ирлээ. Би одоо хэдүүлээ ийш орё, тийм ээ. Энэ одоо дарга нар л мэддэг баг. Бид нар бол өнөөдөр бодлонд хуваалцмаар хүм байна уу? Ажил төрөл гэж зогссон байгаа шүү дээ. Яагаад зогссэн? Хэзээс зогссэн? Мэдхгүй өглөө би ирсэн чинь барилга ажил. Өнөөдөр зогссон юм уу? Ажил өнөөдөр зогссон юм уу? Хэ? Өнөөдөр зогссон юм уу? Бид нэг өглөө ирж багтсан. Өвөө ажил нь ажиллахгүй. Хэзээс зогссэн? Тэр юм ичгүй. Доороод энэ барилгын ажилтны танилцаах юм. Тэр юм хүн байхгүй. Хүн байх. Өвөө байхгүй бид нэг зам руу очил очив. Хорнолж байхгүй. Ямар асуудал юм бэ? Аа, өөрөө нөхөний үйл ажиллагаа. Нөхөний үйл ажиллагаа тийм. Ямар асуудал өсч байна? Дэлтар бас яг үү гэдэг үү? Ямар шугамар яаж өсч байгаа талаар ярил. За, энэ бүхний хуулийн дагуу байгаа. Та хуулийн хувьд ямар нэг асуудал байвал тэр асуух хүмүүсээс нь асууж. Зөв хуулийн дагуу байна уу? Ямар асуудлаар явж байгаа гэдгийг хэлээ. Энэ ямар компани? Бичлэг төр байж би энэ ямар компанийн нэр дээр байдаг газар уу? Газрын сонор рекордчд компани байна. Бичлэг төр болчихдог уу? Тэгээ бичлэг болчих. Гэхдээ та өөрийнхөө ямар асуудлаар яах гэж ирсэн гэхдээ тайлбар. Уу харин тэгээ би хэлсэн хүндэн сонор рекордс бичлэг компанийн нэр дээр гэдэг газар мөн үү шүү гэж асууж байгаа. За мөн байна. За Эрдэнэ төгөл. Гэхдээ та надаас яагаад асуулт асууж байгаа тайлбар. Эрдэнэ төгөл гэдэг утга мөн үү? Учираас та өөрөө ирээд би өчтөр Эрдэнэ урдын чуулган дээр энэ асуудлаар ярьсан. Тайл бичлэг төр болчихлоо. Би энэ үнэн яриад энэ үнэс ямар заавраа ямар өдрөд чинь байгааг ирж байгааг нь асуугаад тэгээ дараа. Өөрөө тайлбараа. Нийслэлийн Эрдэнэ урдын төлөө ч өөр юм. За. Улаанбаатарын усаар дээр Энэ үүд ажиллах талбарт асуулт хэвчээ манай суулганд ярьсан юм. Манай ахын хэсэгт батуу дараа энэ үүд ажиллах танилцаж, шалгаж, эргэж мэдээлэх үүргийг одоо надад өгсөн. Тийм учраас би ирж энэ танилцж байгаа. Ямар байгууллагын барьж байгаа, ямар хинжээтэй хідэн байшинтай, ямар үнэтэй яаж зарагддаг хэдлэр асуулт. Өөрөө энэ талаар мэдээлэл өгч байсан. Би энэ талаар мэдэхгүй, би энэ хамгаалалт хариуцсан хүн. Хідэн байгууллага тийм, хідэн байрлал тийм. Хэдэн орон сууцны 30 хэдэн айлын орон сууц байна. За. Та хэд байж байгаа вэ? Би энэ хамгаалтыг хариуцсан би наас л асуулт гарч ирнэ. А та яах гэж байгаа вэ? Хариуцсан үнэхээр зүгээр өөрөө зүгээр мэдээлэл өгчтэй. Ийм байна, ийм онхон байна. Өөрөө мэдээлэл өгөхгүй. Би хамгаалтыг хариуцдаг хүн. Яагаад ингэ нууцлаг байгаа юм? Юу нууцлаг байна? Усад тотгонд яваад орохоор бүх мэдээлэл өгч шít. Яагаад энэ нууцлаг байгаа юм? Та өөрөө тийм холбогдох журмынхан дагуу ажлын хэсгийг би ийм шалгах хэрэгтэй гэдэг бичгээ авчираад ирээд шалгаад тэгээд яасуу. За ингээд та бүхэн сайн ярьлаа. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл бол бас худлаа мэдээлэл өгдөг гэдэг нь бол нотлогдож байна. Хариуг нь бид өөрсдийн биеэр ирж харлаа, үзлээ. Байдгийн байна. Тэгээд энэ талаараа бол хотын дарга өөрөө албан ёсны тайлбар хийх баха. Ард иргэдэд энэ газрыг ямар шугамар яаж авсан, энэ том хотхныг барих хөрөнгийг яаж усгасан гэдэг асуултыг ярих нь зүйтэй гэж бодож байна. Жишээ нь зүгээр яг би одоо Улаанбаатарын Эрдэнэ урдын төлөөлөгч хөвд ингээд харахад энэ өндөр хүчтэй шугамын хажууд энэ хотхон баригдсан байж.
Миний санаж байгаагаар энэ үхэн ойрхон хэдэн зуун метрийн дотор оргил аршаан сөвлөл байж идэг. Хуулиар бол аршаан сөвлөлөөс 500 метрийн дотор барилга байшин барих хориотой байдаг юм. Тэр энэ асуудлууд ямар учиртай хэдүүлээ одоо бүтээн дараас бас тодруулах хэрэгтэй байхаа гэж бодож байна. За. Одоо Эрдэнэ хотхон гэдэг хотхон дээр оргил аршаан сүлд дайжууд хоёр гаа газар дээр боссон юм байна. Тэгэхээр энэний гаа газрыг та яаж авсан бэ гэдэг юм бас тодруулаад асуучих гэж бодож байна. Баярлалаа. Энэ асуудалтай холбогдсон шалгах эрх бол өөрт чинь бүрэн байгаа. Шалгалтыг хийж болно. Хэн ямар байдлаар ийм газар олгосон бэ гэдгийг ерэн шалгахын зүйтэй байхаа гэж би зориуд өртч нэлж байна.